Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Миний нэр Мөнхбаяр гэдэг. Би E-Start сургуулийн англи хэлний багш, одоогоор 7 жилийн турш англи хэлний багшаар ажиллаж байна. Ингээд та бүхэндээ зориулаад E-Start сургуулийн англи хэлний хөтөлбөрийн бас давуу талуудыг бас та бүхэндээ дурдаж өгье гэж бодож байна. Манай E-Start сургууль IELTS, TOEFL болон Duolingo-гийн мэргэжлийн гадаад багш нар манай сурагчдад хичээл заадаг байгаа. За, тэгээд эхнээсээ ер нь бол энэ хичээлийн жилд манай сурагчдаас IELTS-ийн болон Duolingo-гийн мөн амжилттай оноо авч тодорхой хэмжээнд бас амжилтыг үзүүлсэн хүүхдүүд бас байгаа гэж. Ингээд та бүхэндээ хэлэхэд манай мэргэжлийн гадаад багш нар уг шалгалтыг мэргэжлийн түвшинд Монгол хүүхдийн сэтгэхүй оюунд тулгуурж мөн тодорхой хэмжээнд бас үнэхээр амжилттай одоо хичээлээ заадаг тийм хөтөлбөрийг бол амжилттай хэрэгжүүлээд нэг жилийн нүүрийг үзэж байна гэж хэлэх байна. Ингээд та бүхэндээ зориулж хэлэхэд англи хэл бол цаашдаа дэлхийн нийтийн хэл, тийм ээ. Өнөөдөр бүх зүйл ер нь бол англи дээр байгаа. Тэгээд англи дээр чөлөөтэй уншиж бичиж ойлгодог болохын тулд ер нь бол англи хэлийг мэргэжлийн багш нар заалгах нь бол хамгийн чухал үр дүнтэй юм аа гэдгийг энэ ташрамд бас дурдах байна. Ингээд анхаарал тавьсан явдалд баярлалаа.